Монгол улс жилд 100,000 тонн ноолуур экспортлдог. Үүний 80% угааж экспортлж байгаа бол үлдсэн 20% боловсруулдаг. Тиймээс цаашид ноолуурын экспортыг нэмэгдүүлж 2025 оноос 50% нь боловсруулж гаргахаар төлөвлөж байна. Монгол улсад 2021 оны байдлаар 26.4 сая толгой яма байна гэсэн тооцоо гарчээ. Өдрөөс өдөрт өсөж байгаа яманых ноолуурыг бүрэн боловсруулж экспортлох нь энэ цаг үед чухал болоод байна. Экспортын орлогоор уул уурхайн бүтээгдэхүүний дараа ордог ноолуурын 80% угааж экспортлдог бол үлдсэн 20% нь хялгасыг навж боловсруулж экспортлдог байна. Бидний хувьд бол 1.5 одоо тэрбум доллар болох юм боломж олцсон бол бидэрт бол байгаа гэж харж байгаа. Тэгэхээр энэ маань бол одоо жишээ нь нийт одоо Монгол улсынхаа эдийн засгад харьцуулахад бол төрөөр харьцуулахад бол ер нь үндсэн төсвийн бар гэж 4.1 лөө очих юм боломж олцсон харж байгаа байхгүй. Тэгэхээр бидний одоо өнөөдрийн бидний одоо баримт бичгүүд бол гарч ирж байна. Татвартаноос надрын одоо салбарыг бий болгоё гэж Европ холбооны одоо санхүүжилтээр орж иж байгаа. Энэ нь бол ерөөсөө тогтвортой цаашаа хөгжих юм боломж олцсон бол тодорхойлж байгаа маш том биш байна гарч иж байгаа. Хэдийн ноолуураас ашиг орлого олж экспортын гол нэрийн бүтээгдэхүүн болсон ч гэсэн энэ салбарыг хөгжүүлэх бодлого цаашид хэрэгтэй байгаа нь иймд 2025 он гэхэд ноолуурын 50% боловсруулж экспортлох, экспортыг нэмэгдүүлэх, тогтвортой үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх зорилт төвшүүлээд байна. За тогтвортой үйлдвэрийн хувьд бол бид нар бол энэ 21 оноос эхлээд яг үйлдвэрлэлт процессд хэрэгжүүлэхээр ажиллаад 21 онд бол текстилийн тогтвортой үйлдвэрлэлийн удирдамж гэсэн стандартыг анх удаа Монгол улсад батлуулсан. За энэнийхээ дагуу бол 18 үйлдвэр сайн дураараа хэрэгжүүлэх одоо арга хэмжээ нэгдээд сая бол бид нар энэ дээр 13 компани дээр тогтвортой үйлдвэрлэлийн аудитыг хийсэн. Тэр аудитын байдлаар бол ер нь хэрэгжих боломжтой. Монгол улс ноолуураа Азийн орнууд, Европын орнууд руу экспортлдог. Ноолуурын экспортыг нэмэгдүүлэхүүднээс аж ахуйн нэгжүүдэд хөнгөлөлтөд зээл олгож эхлээд байна. Энэ оны байдлаар 100 тэрбум орчим төгрөгийг 3% хүүтэй зээл аж ахуйн нэгжүүдэд олгоод байна.